байна уу? Сэмэно орон төгс дээр ээ. За сайн байна уу? Юуны өмнө танд энэ өдрийн мэндийг хүргье. Би FM радиогоос холбогдож байна тантай. Тий. За тэгэхээр тантай яг одоо радиогоос холбогдож байна. Радиогоор дамжуулан утастай айдууны мэдчилгээ ирсэн юм байна. Тий. За тэгэхээр энэ мэдчилгээг хинээс хаанаас илгээсэн гэж бодож байна? Танд бас гинтийн билег ирж байна л да. Тэгээ магадгүй бас өнөөдөр ер нь одоо сүүлийн хоногуудад одоо гэрте байгаа тийм ээ. Гэрте одоо дэлмээ сахад байцгааж байгаа тийм үү? А тэгээд энэ цаг мөчид бас найздаа, тэний найздаа битгий уйдаарэ. Чи бол маш гайхамшигтай бүсгүй шүү. Би чамаар маш их бахархдаг гэд энэ мэдчилгээг цогтойгийн зүгээс зориулж байна. Тэгээ найз цогтойгоос нь одоо биеэн сайн бодоорэ, битгий уйдаарэ. Хамгийн гол нь маш гоё өөртөө зориулаад өөртөө хэрэгтэй зүйлүүдийг хийж энэ өдрүүдийг бүгдээрээ хамтдаа даван туулах болноо. Удахгүй бас уулзахын гоё бэлэгтэй ярилцлыг дэвшүүлье гэсэн байна. За тэгэд өөр чинь бас нэгэн сайхан дугаар айдоны мэдчилгээ илгээсэн байгаа. Тэгэхээр уран төгс маань уцаа барьж байгаад энэ мэдчилгээг хүлээн аван сонсараа. Дунд дундор бас тань зориулсан чин сэтгэлийн үгсүүд хамт хүрх юм байна. За уцаа барьж байгаад мэдчилгээгээ сонсъё. Аз үргэлж өмн чинь гээж, жаргал үргэлж харцанд нь туяарч, хайр үргэлж үргэлж зүрх сэтгэлд нь бэлхаж байх болтугай. Өнөөдрийг сайхан өнгөрүүлээрэ битгий уйдаарэ гэж уран төгстөө зориулан энэ хүн мэдчилгээг цогтойгийн зүгээс илгээж байгаа. Бид бүхэн хамтдаа хүлээн аван сонсцгоё. Lonely river side, wait for me, I'll be coming home, wait for me.
be tender орсон үдэш орчинд гэгээ татаад царай чин улаа ботарч нимгэрэд усан дээрх цасан ширхэгүү чин үзтэл цасан дээр ургадаг цэцгэш шиг байна. Яг ийм сарны цэцгсээр янжин ламигч чимглээд чамтай зэрэгцүүлж харахад хинэн чухам оянгийн тэнгэр болохыг хилцэж мөрий тавьсан ч алдхааргүй байна. Үзэгтлэн гоогоро өөрийгөө чимглэж үргэлж залуу цоглог яваарай. Амьдралыг инээ дээр зурж аз жаргалын эзэн чи байгаарай. Сайн сайхныг хүсье. Өдрийг уйдхаргүйгээр өнгөрөөгөөрэй гэд. Бас сайхан сэтгэл сэргээсэн, дархлаа нэмсэн, гайхамшигтай үгтэй мэдчилгээг найз цогтоогийнхэн зүгээс уран төгстөө зориулн мэдчилгээ дамжуулсныг хамтдаа хүлээн авсан сонслоо. Харин одоо мэдчилгээний эзэн уран төгстөг эргээд талбагдцгаая. Байна уу? Байна. За. Маш гоё гайхамшигтай үгсийн хамтаар танд зориулсан мэдчилгээ энэ хөрлөө. За тэгэхээр уран төгс маань мэдчилгээ зориулсан цогтоод хандж юу гэж хэлмээр байна? За тэгэлгүй яг 20 оны дараа бас уулзъя тийм ээ. Тэгээд маш сайхан гараа хариутгаа дархлаагаа дамжээд үргэлж одоо нэмсэглэр дүүрэн ойтгар гоноггүйгээр энэ өдрүүдийг хамтдаа даван туулцгаая. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй баяртай. За. За маш баярлалаа баяртай.